Таван гишүүн таван лото авсан. Өө за. Таван лотоноосоо ерөөсөө яг миний бөглөсөн лотон дээр би өөрөө тий 3 сая төгрөгийн тий 3 сая төгрөгийн эзэн болсон. Тэгээд энэ дээрээ болохоор дандаа бид тавын ерөөсөө төрсөн өдөр нас орсон байгаа шүү энэ тоон дээр. Тэгэхээр энэ лото бол үнэн зөв явдгийн байна. Ерөөсөө ямар ч асуудалгүй ингээд та азтан болох боломжтой юм байна гэдгийг манай гэр бүл яг бодитойгоор энэ шагналыг хүлээж авчаад байж байна. Баяр хүргэе. Дахин дахин баяр хүргэе. Баярын мэнд хүргэе. Баярлалаа. За, одоо хамгийн түрүүнд гардуулж өгөх зүйл маань болохоор 3 сая төгрөг. 3 сая төгрөгийн эзэн буюу 5 агуурын тоо зөв таасан тий. Баяр хүргэе. Та 642 лото авч азаа үзэхээс гадна бяцхан үрсэн хээ ирээдүйд гэрэл гэгээ нэмээрэй. Том өөрчлөлт нэг хүүхдээс эхэлнэ. 642 лотоонд хэрхэн оролцох вэ? Хэрэглэгч та ард аппликейшн руугаа нэвтрэнэ. Дараа нь ард аппликейшны Миний апп цэсээс 642 лотон дээр дарж орно. Тасалбарын дугаараа сонгохдоо хялбар байх үүднээс 3, 6, 9 багцаар худалдан авах боломжтой. Жишээ нь 6 дээр дармагц 2000 төгрөгийн 6 өөр тасалбар автоматар сагсанд орно. Мөн та азын дугаараа өөрөө сонгох боломжтой. Сагсалсан тасалбараа шалгаад төлбөр төлөх хэсэгт дарна. Та төлбөрөө ард аппликейшны харилцах дансаасаа болон ард койноор төлөх боломжтой. Ингээд худалдан авалт хийснээр тасалбар баталгаажина. Та тохирлоо нэм гараг бүрийн 11 цагаас Монгол HD телевиз болон 642 лото Facebook пэйжийн лайваар шууд хүлээн авч үзээрэй. Танд амжилт хүсье. 642. Үндэсний лото..